2021 оны 1-р сараас эхлэн нийгмийн даатгалын шимтгэлийг 2 хувиар нэмж, ажил олгогч 13.5%, за ажилтан 12.5% төлдөг болсон. Тэгвэл энэ татвар дундаж давхаргыг үгүй хийж байна гэж иргэд шүүмжилж байна. Ажил олгогч ажилтнуудын хувьд баггүй ачаа дарамт болдог уг татврын өндөр хувийг за бууруулахгүй бол цаашдаа дундаж давхарга үгүй болно гэж нэт үзэж байгаа маа. Манай сэтгүүлч нийгмийн даатгалын шимтгэлтэй холбоотой сэдвийг хөндлөв. За яг өнөөдрийн байдлаар 2 сая төгрөгийн цалинтай хүн нийгмийн даатгалын шимтгэлд 250 гаруй мянган төгрөгийг төлж байна. За дээр нь хүн амын орлогын татрын 10% төлөхөөр нийтдээ 2 сая төгрөгнөөс сарда 450 гаруй мянган төгрөгийг шимтгэл төлж, иргэн гар дээрээ 1 сая 555 мянган төгрөгнийл цалин авч байна. За ийм өндөр төлж байгаа нь нийгмийн даатгалын шимтгэл эргээд эзэндээ хизээ үр өгөөж өгөх нь тодорхойгүй байгаа нь шимтгэл төлөгч иргэнийг бухимдуулдаг юм а. Та санаж нэг хаврын чулны би нэг малчны нийгмийн даатгал гэдэг эсэргүүцсэн. Би ихтэй малчин ингээд тэр нийгмийн даатгал нь хөнгөлж өгж байгаад нэсгүүцэт байгаа юм шиг. Төлдөг хүмүүсийн ингээд улам чангалаад байдаг. Аа нэг төлдгөө хүмүүс болохоор илүү хөнгөлөд яваад байгаа байхгүй. Тэгээ бид нар бол нийгмийн даатгалын багц хүлэр яг нийгмийн даатгалын шимтгэл төлдөг хүмүүсийн гол хүлээлт юусэн гэвэл хувийн төрийн санг одоо тодорхой хэмжээний 4-5% төлж байгаа нийгмийн даатгалын 4-5% банкн дээр өөрө банкаас сонгоод хүүтгэр байршуулах эрхийг олох юм уу? За аль эсвэл одоо хувийн айлын тэтгэврийн сан дээр үр өгөөж тохироод байршуул энэ эрхийн үг нь олгоно гэж айгүй ажил ярьсан мөртлөө тэрийг нь авч чадчихад нэхгүйгээр хаацсан байхгүй. За уг нь бүгдийг нь төр авах биш тодорхой хувийг нь иргэн өөрийн хадгалалч хэлбэрээр хадгалах зарцуулах саналыг нийгмийн даатгалын шимтгэлийн багцуулыг оруулж ирэхэд заалт тусгасан ч хасагдчихэ. За тиймээс ер нь цаашид нийгмийн даатгалын шимтгэлийн өндөр хувийг бууруулах ёстой гэж зарим гишүүд үзэж байгаа юм а. Энэ нийгмийн даатгалын шимтгэл чинь асар өндөр болчиход байна. А яагаад манад ингэ дунд ундаж давхарх бий болохгүй шалтгаан чинь л ерөөсө тэр эрхийг нь ажилтан албан хаагчнт олохгүйгээс болоод дундаж давхар бий болохгүй гэдэг байна. Ягаад компаниуд цалин нэмэх сонирхолгүй гэдэг нь нэмэхээр л татвар нэмдэг байгаа. Энэ бол манай нийгмийн даатгал чинь татвар болчиход байгаа байна. Юусэл татвар болчиход байгаа. Нийгмийн даатгал нийгмийн даатгал гэдэг чинь уг л өөрийнх нь төлж байгаа хуримтлуулах эрхийн одоо олгож ижил нийгмийн даатгал гэдэг утга агуулгад байгаа. Тийм учраас одоо яг энэ дээр ядч ил тухайлбал судалгаа хийгээд явж байна. Нийгмийн даатгалын шимтгэлийн төлөлтийг бууруулах талаар улсын их хурлын гишүүн ган авиг тэргүүтэй гишүүд ажиллаж судалгаа явуулж эхлээд байна. За мөн иргэдийн хувьд ч гэсэн өнөөдрөөс бий болж байгаа улсын их хурлын цахим өргөдлийн систем энэ талаар санал гаргаж болох юм. За хэрэг дээрх санал нь 100 мянган хүн дэмжсэн тохиолдолд улсын их хурл энэ асуудлыг шууд авч хэлэлцэх хууль эрх зүйн зохицуулт байна.